Ади бүтсэж байна. За, ади бүтсэж байна. Үзлгүй ах. Сайн нэг юм гоё юм боллоо. Алим бэхлээ 3 хонжилсан шүү. Гэхдээ энэ алим бодо хэзээ дуусах юм бэ? Дүнгэж эхэлж байгаа. Манайх ч одоо бүр нэг том дэлгэцээр харуулж байгаа болохоор өдөр болгон л алим бүтсэж. Аль төрөл дийлүүд хоёр одоо дуртай. Гэхдээ тэгэл яг хөө Монголчууд байгаа төрлүүд л миний хувьд бол санал байгаа юм л да. Яг тус хацар арай илүү экстремал нэг триатлон. Пентатлон гэж байдаг байна. Яг гоон төрлөлтэй юм. Нөгөө усны цэглэн дараа. Дугуун нь. Тэр нь илүү их спортлог юм болоо. Тэгээд тэрнээс бид 13 4 настай хүүхдүүдийн тоглоод ороод байгаа скейт гоё байхгүй. Тэр чинь хотын соёл шүү дээ бас. Тэ мэ. Тэр төрлүүд энэ. Түүнээс шиш нөгөө нэг үлэг болцсон. Угаасаа манайх ялхан тодорхой тэр төрлүүд бол энийг хэлсэн. Скейтбордер жишээл бол би нэг ийм ассас төрс. Тэр хүүхдүүд 13 настай хүүхдүүд тэр спортод оролцоод болоод багт. Манай морь ундаг унаа шүхтүүдийг ирэх мэрх гэж байна. Ингээ манай юуро ороод идэг те. Одоо тэр над бас нэг тийм жоохон юу санагдаад байна. Тийм биз дээ. Тэгэнгүүтээ тэр чинь насаар нь тэгээ бүр хоног тоолж шүү дээ биз дээ. За тэр чи яг манай дотоодын асуудал юм. За өнөөдрийн сэдв чинь. Мактал. Тэгээ мактал айгүй гоё яг нэг мөнгөн медаль авцсан тий. Бид нэр 2008 оны Бээжинг Олимпиад хэнийг алтан медаль авахд баахан махсан тий. Дараа нь Лондон Олимпиад мөнгө авахд аавас яасан. Сайн нэг жоохон хазгаа гişгт нь шуврал эхэлсэн. Бид нар тийм өдгөө уусаад байхгүй. Монголчууд нэг тийм юм байна. Гэмдэнүүгээ хэлээд Тэнгэр толтол магтаа. Газар болгоо баг бол газар доороо бичдэг тий. Муулдаг тий. Тийм юм тал бий лээ. Магтаал хөөхөт байхад их гоё л да. Магтаал ингээл яхаар зэрэг улам өнгөрөөл, гэрийнхээ ажлыг улам сайн хийгээл, өдөрт нэг удаа шалаавгаад байсан бол 3 угаагаал эхэлдэг. Магтаал бол хөөхтэй юм байна. А гэтэл ингээл 45 нас өнгөрөөл гэд магтаал хэлэхээр зэрэг би баг нэг удаа энэ хүн надаас юу гоох гэж байгаа бол над өгөх юм нь юу байгаа юм бол чамаг магтахаар зэрэг чи юу гэж бодож байна? Би юу? Би чи ер нь магтуулдгүй хүн шүү дээ. Ер нь магтуулахгүй байх их зүгээр шүү. Харин тий. Би чи нөгөө ихтэй байна шүү дээ. Магтуулах дурггүй хүн байдаг юм уу ер нь? Ер нь бол магтаалах сайхан. Гэхдээ хинхэн магтах вэ гэдэг их гоё. Чин эйжэр магтуулах сайхан. Аавар магтуулах сайхан. Ах ихчээр магтуулах сайхан. За эхнэрээр магтуулах сайхан. Эхнэр магтахаар зэрэг улам гоцож ирээл нөх хоол улам амтай хийгээд би эхнэрээ магтуулах бас янз янзын хэлбэртэй байна л да. Субъектд багтдаг субъектд үгүй ээ. Гэнт нэг хүн гарч ирсэнэл үлэмжээ мундаг шүү гингүйд би сэрхээл. Эсвэл гамбино мундаг шүү гэж зэрэг аа гэж хэлдэг байхгүй юу? Монголчуудын магтах онцлогч Монголчууд бусд үндэснээ шал ондох. Юу гэвэл ардын аманд зохиолт нь өөрөө магтаал гэдэг төрөлтэй. Бүхэл бүтэн ардын аман зохиолын зүүрдсэн үг, одоо онсог ертөнцийн гоорог гэдэгтэй яг ижилхэн магтаал гэдэг төрөлтэй. Уул усны магтаал, морины магтаал, бүхий магтаал тийм юм болгоны магтаал. Энэ чинь найр хөрм хийхтэй хүртэл одоо магтаалчиг өөр зааж авчирдэг шүү. Уртын дуучин, морин хурчин хэмжээ тийм. Та магтаалч ир сайхан одоо нөгөө гэр орны сайхан магтаж нөгөө хосуудын чинь зад магтаад нөгөө болзод харкуугийн талынхныг магтаа сөөт үсгүүгийн талынхныг магтаад гихт байгаа амтар хунар өмнөөмэй магтаад гадаа байгаа адуу малын магтаад ингээр чинь ингээд нэг тэр чинь яг нэг уус мал чиглэсэн юм бол ер нь ховор байх шүү дээ. Тэр хонсоодыг магтаа гэж зөөр билэглэл байхгүй. А тэр авдар савыг магтах, адуу малыг магтах, уул ус магтах байгаад тэр чинь гоё байхгүй. А гэхдээ яг ховь хүн рүү чиглэсэн магтаал бол ер нь эвгүй. Тэр битэл нэх гоё ард юу гэж те. Тэнгийг магтаж алдаг ухаантныг гүтгэж алдаг гэдэг. Магтан матна гэж нэг үг магтан матна бас байна тийм. Гүмэл сайхан даадаг хүн шүү. Хош. Хошгорууллаа гэж нэг юм байна. Тэгчих үү тийм. Вайзенберг. Live Life.
Эхчлөөд хотын залуусын нэг маягийг илэрхийлж Young Liberty ресторан зуны налгар цагаараа их хотыг бүгдэн толдох цагаа талбайгаа нээлээ. Найзуудын ханхан хүтэр бүрийг ганган сүрприздээ эхжин зуныг хамтдаа үүлцгээ. Эхчлөөд хотын залуусын нэг маягийг илэрхийлж Young Liberty. Гамбино энэ зөргсөлсгийн хандыг гүмэн сайхан ихээр ууин шүү. Вау тий. Тэг чин аюултай гоё. Надад бол сайхан сонсогдчих. Биш одоо бас тэг нь бас нэг 4-5 хоног дараалаад уун. Одоо миний 4-5 хоног дараалж уух чинь Гамбино ах одоо зөргсөлсгийн ханд уухаас одоо тийс өөр левел ап төвчний юм л да. Яг уух гүм би сайт шүү. Мөн сайн уух юм ах чин. Одоосаны бич шүү. Мастер класс юм аа. Омогшоо тий. Манай гэтэл манай фэнс цогтойр ба нэхгүй штэ. Нэг жилдээ бид нэг шинэ жил хийдгий. Тэнчээ ингээд омогшоол гэдэг дипломтой тий. Хамгийн анхны юу хозрог би нэг хоёр удаа жил дараалж авсан. Нэг жилийнх нь хозрог оройхон гар ширүүхэн дайрагч нэг омогшоолтой. Йоо зөрөлсөн хандар юм уу? Гэнзар. Дараагийнх нь хозрог соён гэгэрэлс арай дарамх. Надад болохоо зэрэг оройхон гар ширүүхэн дайрагч нэг юм үнтэй санагдгий. Хоёр цагаар л явж лээ л дээ тийм. Бас хошгоруулаад ийш шүү манай Гамбиног тийм. Манай одоо Монгол үндэстний бүхий нөгөө бүхэн цол дуудах дээр чинь 22 чимэг гэдэг чинь. Олныг баясгалаг, баясуулагч, түмнээс төгөл төр, аяр магнаадмын манглаа, хуурнын шуугч тийм. Баатар зориг гэхдээ хот сонин үзэсгэлэн тийм. Тэр олгоны ч одоо нэг өөр одоо нэг утга алкохолтой юм уу 2 дугаар сууг энэ төр ойлгох хэрвээ тэгж жишиж бодоол зүгээр айгу тийм минийттэй тийм. Тэгээ үг хэллэгийн хувьд бол гоё л доо. Яруу найраг одоо тийм муран сайхны толоос нь яруу тэгжил одоо тултал үнийг одоо хатчих дээш нь хөөргөж штэй. Одоо тод сонин үзэсгэлэнтэй гэж байна. Дээр байж байжсэн пакигаар унхлаа аймаар. Тий. Юу ч биш. Унган гут нь манайх нэг харж үзэх юм болчихсон байхгүй тий. Тэр ч бидний нэг юу гэж хэлмээр нэг тийм Монгол хүнд байж боломгүй арамсан байхгүй тий. Одоо манайх нь молмыг эд бас болгоомжтой байхгүй тийм ээ. Баах магтаал байдаг магтаал байдаг. Тэгээ дараагийн олимпиад одоо яах чи эсвэл ойр мохныг тэмцээн юмсанд ороод яавал юу гэх бол та сая сумяг яав те яг сумяа айлхан сумяа ред яала те мөнгө аваад чихэн юм байсан сая ингээл нэгдүгээр тойрогт ялагдахт нь бас ярьж л байлаа те жүдогийн эмэгтэй одоо эн чин олимпийн юу 4 мөнгө авч байгаагийн 1 мөнгөний сумяа авсан тий сумяа авсан шүү дээ тий ч дээ биш нэг спорт ачаа хаалга мэл те таач нөгөө нэг юунд оролдоод Янц цуглуулга зөрөлдсөцгийн хамлын тэмцээнд оролцоод ингээд тэг чаддаг чадгаа хэлсэн дээр шүү дээ. Юу нь бол тээ. Тол тэмэг ямар уу зөрөлдсөцгийн хамдаар уу? Засныг баясгалах юм байна. Нэмрүүдийн хооронд хөвчөөм байсан гэж чадчих. Тэр бүр ихгүй тий. Жайлаг хэсрийн дунд зэрэгтэй тэгдэг байсан шүү дээ. Одоо долгио ах бол одоо зөрөлдсөцгийн хамдын үед одоо олон юу тот сонин үзэсгэлэнтэй. Ахын нэг байна гэх лимитэд дуусчихад байл л та. Харшгүй хүчтэй. Зарыг сайхан тулгач. За ийм хүү зөрөлдсөн хамттай яриа нэвтрүүлэх хэлээ. Тэгэд ийм өнөөдөр нэг ийм манай спонсор надад уг нь ярьсан. Тэгэнгүүтээ ви Вайсенберг та бүхэнд өгөхө боллоо гинэ. Тэгэд юу гэсэн үг вэ? А нэг арай өөр юм ирэх болтой маа. Гой юм уу гэсэн юм шүү. Тэр харж байгаа. Оо тийм ба штэ. Оо бацаа. Чи яасан сони юм бэ? Ийш үл чи за ийшээс очих юм гэж. Үнэ хөө микрофон өгөөрэ. Бацаа ийшээс. Орд сууж. За сайн байна уу? За тэг. За таарч би сандлаа аваад ирэй. За. За. Хоёул ойр дуулцсангүй. За хоёул аа тий. Амархан сайн байна уу? Аа ингэж л үнэ ингэж тий. За манай өнтөрөл баруун тархид орж ирсэн. За микрофон ээ. За. Микрофон ээ. Чот.
Эшиг. Өргөж цэцгийн ам. Хармаад авчих. Үсгэ зэрэг нэлээ өөр болцоор гэж яах вэ? Оо, ирчлүү юм, ирчлүү хилэг тэмдэг, илэрхийлэл. Зарим хүмүүст одоо юу гэдэг нь бас нэг хариуцлагатай ажлын санал тавиад. Тэрнээс нь бас одоо дан барга болсон. Оо, болсон. Тэгээд татгалзаад. За. Ер нь амлсандаа хэвээрээ байгаа шүү. Ямар нэгэн амлт төлөөж авахгүй байгаа шүү гэдэг илэрхийлээ. Статус өөрчлөгдсөн байна. А дээрэс нь одоо бидүүч нэг соёлын товтолгоо энэ юм захирч бас нэг эрхчлөө янз янз юм байх хэрэгтэй юм байна. Тамби маа нөлөөсөн байх шүү бацаар. Юу хүн гэр нь муу юм зурхтаа амархан л дээ. Өө тийм үү. Тэгээд энэ чи зүрх цэцгийн ханд. За нэг тал цахаг. За. За манай хана үлэмжийг санджаа. Баруун таргаар орж ирсэн. Тий. За энэ чи ямар хөөрөө явж байна? А нэг зүрх цэцгийн хандтай яриа гэдэг. Бид гурав болохоор зэрэг өмнө их боловсон яриагаар ярьдаг байсан юм байна. Тэгээд тэрний хязгаарлал бүнд хүрээнд орчдөг байж. Тэгэнгүүт нэг жоохон хазаалтын шинэ өнцөг үсгээд жоохон задгаа цусандах температура нэмэгдүүлж байгаа. Хайдтай жоохон дөхөхийн тулд нэг жоохон ахиух малгайх. Тийм тийм том болго том болго. Тэгээд найзуудтайгаа жоохон нэг төвшингийн хэлээр ярих гэж. Харин тий. Долгон таарна гэж долгон юу үгүй юу аа ой дондой тана ой үгүй юу гэсэн юм байгаад альва юмд ямар хамтлагтай байдгийг санал болцдог чөлөөтэй хабартар усээр өнөөдөр ямар сэдв өнөөдөр магтаал гэж ярьж байна гоох одоо жинхэнэ магтаалыг биеэрээ туулсан хүмүүсийн цуулж байгаа юм биш үү тийм таныг болсон фейсбүк дээр зөндөө хүмүүс магтдаг тийм багшаа мундаг шүүгээ нэг хэлдэг тийм тэрийн тэгээ тоохгүй л орхихгүй бол одоо бас нисч шүү дээ тэр аюул тийм тэгээ хүн яг хүн сэтгэлийн амьтан учраас бас магтаал хэрэгтэй л байх байх гэхдээ ер нь бол одоо тэрийн даахгүйгээр тэнгэрт хөөрчөөд тэгээд хайшаа ухаан мэдгүй гинт унаад эйгүү үнэхээр их сонир сэдвүүд сонгосон байна. Магтаа. Өөх одоо нөгөө магтаж алддаг билүү. Тэнийг магтаж алддаг, ухаанд нэг гүтгэж алддаг гэж тий. За, манай зөвчлийн хуулийн явц юм руу. Нэгэн янз бүрийн болоод ах шиг байна. Манай Монголын ард түмэнч өөрсдөө сахилахгүй юм шиг. Дэгэнд оруулах хуулинд яг бас их дурггүй юм. За. Тэгээд одоо ямар нэгэн байдлаар одоо өөрөнтэн зохиж буруу юм хийчихэл заавал хэ сануул гинэ. За тэгээд сануулсны дараа нь одоо тэгээд л одоо шийтгэлээ хүлээх юм биш үү те одоо. За яг уу тэгээд харцангуу бас юм сануул хүртэл бас нэг юм хийж болох нь шүү дээ тийм ээ. Бас ер нь бол хүнд хариуцлага гэдэг чинь өөрөө шийтгэл биш. Мэдээж хариуцлах хэрэг юм ийм шийтгэл байдлаар олгоод авчдаг. Гэтэл магтаал гэдэг чинь хариуцлага нэг төрөл байна. Өөрөлдөл хариуцлагатай хүн гэхэр чинь сайн үнийг хэлдэг байхгүй юу? Тэгэхээр бид хариуцлага гэдгийг бол юу ордог вөхөр магтаалаас эхлээд шийтгэл хүртэл тэр бүх юмыг дэмжих, урамшуулах гэснээр ер нь магтаал гэдэг чинь ер нь хэчин янз бүгээр илэрхийлэгдэх үү? За, оо сайн яриа л байж байна. Сайшаах. Одоо өөр юу гэдэг юм? Хөөргөх. Нисгэх. Гэхдээ Хашбуруу болох. Хөөргөх. Саасан малгай өмсгөх. Аа тийм. Дөөр одоо ямар юм яж болох вэ? Мандуулах. Шидэх. Гэдэг. Би ясаа магтаад өөрөө нэг илэрхийлдэг үн чинь. Ингээд ямар шагал зөргсөн хэтрүүлэн хэрэглээ сунжил гинт магтаад гэхээр зэр би эсрэг цэсгээл явчихдаг байхгүй. За энэ яг намайг яах гэж байна гэж бодсон. Эрхэм үнд үзэгчтэй та нар бас надчиг байх гэж гээрээ. Манай өвөө дээр хэлдэг үлсэ. За миний хүү чамаг хүн болгон магтаад эхлэх юм бол чи буруу явж байгаа. Буруу явж байгаа гэж. Хүн болгон чамаг нуулаад эхлэх юм бол бас буруу явж байна. Харин магтаа шийтгэлэн тэнцэл явж ивэл за ямарчлээс өөрийнхөө ороо явж гинэ гэж одоо зөвлөдөг байсан. Хүн бол алдаа дутагчтай, амжилт бүтээлтэй ингээд осолж явдаг гэсэн. Хүмүүс муу хэлээд эхлэвэл чи илүү байгагийн шинжилж бай ойлгодог байхгүй юу? Кейс сонсогддаг шүү дээ. Оо чи тэр чамаг дэгжээлээ гэх. Наад нэг тийм иржил байсан. Би тэгэр зэрэг огт тусахгүй байвал бүр ойл гардаг шүү дээ. Гэхдээ одоо тэр хүнд одоо би магтуулах гэж, хайрлуулах гэж, дурлуулах гэж амьдэрч байгаа юм. Тэр хүн өөрийнхөө амьдралаар амьдэрч байна. Би өөрийнхөө амьдралаар амьдэрч байна. Тэр магтна уу, шүүмжилнэ үү? Гэдэг тоохгүй л байхад тийм. Одоо миний бодлоор бол уушлаа. Аа. Бидний үед
хараа дуугарах хэрэггүй байхгүй шүү дээ. Зөвхүүлэх. Тийм юм нь бол 79 учраас нэг хайхтар мэдэрдэггүй байж л дээ олон нийт тийм ээ. Өнөөдөр одоо жоохон эрхчлөөтэй ийм арчилсан нөхцөл ороод ирэхлээр хүн бас нэг шүүмжлүүлэх, хараалгах гэдэг нь ихэнх үедээ нэг ийм юу байдгийм шүү. Задгаа тавьж байгаа учраас маш их хэмжээ хязгааргүй. Тийм үүсээс дан хараалгаж байна гэдэг чинь бас хэцүү бас тийм ээ. Чи их гоё амттай тийм. Тэгэхээр нөгөө нэг ноцор гэдгээр бас нэг хаяа нэг мөнгөний урмын үг сонсох хэд төр бол байлгүй яах. Би хүмүүс их магтаад ихлэхээр жоох ирэх дэрчтэй. Тэгэл тэнцүүлчихлээ. Аа тэгээ баланс юм байна. Одоо сүүлийн үед одоо тийм ийм нэг нэршил бас бий болчиход байна шүү дээ. Weisenberg Live Live Эх чөлөөд хотын залуусын нэг маягийг илэрхийлэгч Young Liberty Restaurant зуны налгар цагаараа их хотыг бүгдэн төлдөх цагаа талбайгаа нээлээ. Найзуудын хамхан хүтэр бүрийг ганган сүрприздээ ижин зуныг хамтдаа үзгээр. Эх чөлөөд хотын залуусын нэг маягийг илэрхийлэгч Young Liberty. Эгого байсгах гэж. Хүн бол одоо угасаал эготой л амтэн шүү дээ. Чин ухамсарт юм л хань. Тэр эгогоо юугаар баясгаж ийн гэж тий. Тэр нэг магтуулах юм аа хийх юм уу тий. Нийгэмд хүлэн зөвшөөрөгдөх юм аа хийхэд бол ямар нэг юм үлдээд байна шүү дээ. Муу юм хийж хараал зөвхүүлгэж эгогоо тэтгэдэг хүмүүс бас байна. Бас байна тий. Эсвэл зөвхөн өөртөө таалагдсан юм хийгээд тэрийг хараад баясаад эгогоо баясгадаг хүмүүс. Одоо ялангуяа олон нийтийн сүлжээ айгүй өтөвтэй болоод бүгд хэрэглэгч олон нийтийн сүлжээний хэрэглэгч болсон болохоор нөгөө олон нийтийн сүлжээнд хүн ингэж заавал нэг юм сайн үйл хийснээ тунхаглаад хүн боيو үйлцнээ яриа харуулад ах тийм онц биш те тэрийг ингээ харуулаад баясгаал те би сая инхэд нэг ийм хүн туслаа гэж тэрийг постлал нэг гудамжинд нэг сууж байгаа хүүхдтэй хамт зурга ахуулчаал оруулаад өглөө эрт үүрээр ажиллаа хийгээ явьж байгаа түүхийн ажилтныг тэрч авч зураг ахуулаад ямар хэрэгтэй юм бэ те. Тэгэл нөгөө энэ хоопрн гэдэг рүү гол. Тий одоо нөгөө асрамжийн төв дээр очиод тэр хүүхд тим хүсэхгүй шүү дүндээ. Тэр хүний авчирсан тэр хуучин хувцсыг тэр хүүхэд авах дуртайч байсан юм уу, дургуйч байсан юм уу тийм биз. Баахан хуучин хувц авчирч асрамжийн төвийн хүүхдүүд нөгөө заавал энэ хүүхдүүдтэй хамт зураг ахуулна гэж дайрсан одоо нэг нийгмийн зүтгэлтэн залууч байна те. Тэд чинь залууч удаа. Би өглөө 5 хагасгад ажил дээр очиж байгаа намайг яаж хэврээ зурга ахуулаарай бэлэн материал байна. Тэр чинь яах гээд байгаа цаа шалтгаан нийгэмд өөрийгөө магтуулах гэдэг шүү дээ. Тэгэхээр цаана тэр хүүхэд байна. За магадгүй тэр хүүхэд тухайн үед жоо ядруул байсан бах. Тийм. Гэтэл 3 4 жилийн дараа 10 жилийн дараа тэр хүүхэд ямар мундаг хүн болох юм лээ. Гэтэл тэр хүүхдийг тэгж одоо нэг дорд үзэж шүү дээ. Тэр хүүхдийг дорд үзэж зүгээр одоо ингээд нэг гарын нэг үзүүрийн юм өгөө тэрүүгээр өөрийгөө баясгадаг ч юм уу. Одоо шинэ Бацэрэг тэгээ тэр хүүхэд нь 4 5 жилийн дараа сайд молоо шиг ч юм уу хин шиг ч юм том Монголын том хэмжээний одоо од боллоо гэж бодвол нөхөр нөгөө архиваасаа зурга гаргаж ирж тахна шүү дээ. Тэр харж гин үү? Би ах Энэ бэ би тойри хамт тахуулсан зураг бай. Бидний ихе болч шүү дээ. Одоо. Хүн бас штандаас гарна шүү дээ. Би нэг явуулна уу гэж. Тэр нэг Игл телевизэд манай хөдөлмжөө чинь хариуцсан алдсан хашдаг байсан. Тэгээ тий удаагүй тий. Тэгээ нэг гоё ярьдаг байсан. Яг л камер дээр гэж харж болиулцсан байгаа байхгүй тий. Нэг муугийн нөлөө юм гоё байхгүй. Таны үсэн таны үсийг уртар уудаа. Кэвд арча ярга болч чи энэ гоё шне гэж. Ингээд эргэжж байгаа юм хэлбэр дээ. Зэрлэгч. Эгого их энгийн зүйлд одоо илэрхийл сурж байгаа гэсэн үг. Тий, тий, тий. Тэгэхээр харин тэр нэг юм тэр хүн диж хит магтаал лайки араас хошуурна гэдэг бол нэг тал та нэг бодлын магтаа штэ. Тий чи мэдрэл муу. Дэмжлэг үзтээ. Дон ч бол. Дэмжлэг тий. Би тэр Одоо шиг биөр тэрнийг сайн мэдхгүй юм л да. Лайк их байхад одоо эсвэл унахлаар сэтгэлээр ундаг гэж байна. Эсвэл одоо юу гэсэн үг вэ? Тэр чинь харин нэг магтаал л юм. Захин магтаал юм да. Тийм, захин ямар гоё тодорхой байна. Тэгэхээр зэрэг болохоо байл шээ. Тэгэл нөгөө нэг топ хэмжээнд байхын тулд ингээд ёстой нөгөө нэг хүүхэд тэмрэлт зурга ахуулдаг, тэгээ нөгөө нэг мөнгө зурга ахуулдаг.
тим юм руу орох гэд надд бол дундаж байх нь илүү ард жаргалтай байхгүй юм шиг а бүр үнэхээр топ байж чадахгүй бүр яраалтан сайх унчихгүй тэр чинь амар штэ тийм үү гол нь хүн өөрөө өөртөө л идсэн байгаад өөрийнхөө үнцүүд өөрийнхөө мэдрэмжээ яаж байгаа тохол тэр магтаж байна уу янз янзаар хилж гэнэ үү гэдэг ерөөсөө тохол болчих хэрэгтэй тэгэх юм бол хүмүүс тэгж хүнд магтуулахын тулд эсвэл хүнд сайхан харагдахын тулд амьдрах гэдэг чи одоо зовлон шүү дээ. Яг өнөө цагт Гамбиногийн ярьдаг шиг одоо юу явах нэг даруу явах чи бас нэг тийм буруу утгаа тайлбарлагдаад байна шүү дээ. Тэгээ өнөө цагт. Өнөө цагт од болж ялцчихлаа одоо ялцхын ашигтан ярил л да. Их тусмал одоо их мундаг байдаг гэж ойлгодоо юм шүү дээ. Тэгэхээр хитрхи дээшээ нисэх бас онцлогтой. Манай Монголд бол би бодтий ихэнх нийгмийн хэсэг нь ингээд нэг юм одоохондоо нэг тийм хангалуун бос амьдрал байгаа цагт бол бас нэг тэгүр нисэж авах бол нэг тийм сонь биш санагдчихэ. Тэгээ одоо одон гэдэг маань багтаал уу? Ууш багтаал шиг нэг л та. Тэгэхээр нөгөө одон гэдэг чинь өөрөө одоо би ингээд юм уушаад хад зориултанд цэрг хүмүүс төгд юм л та. Тэр үхээр дайнд ингээ сайн байлгахаар мөнгө өгч болохгүй. Мөнгө өгөх юм бол тэр нэгдүгээр үрч чадахгүй, хоёрдугаар нөгөө янз бүрийн сонирхолтой болчихно. Тэгэхээр сайн тулалдсан гэх тэр хүнд ингэртний юм зүг. Аа тэгээ харуулгууд нөгөө одон медаль аваадах арай жоохон бусдаас ялгарна. Хоол хүнс сайжраа тэгэхээр нөгөө хүмүүстээ чи сайн тулалдах юм бол ийм болно гэдэг урайж байдаг. Аа социализм үед болохоор бүгдээр ингээ тэгш сайд өгч. Сайн ажилласан гэдэг өндөр цалин өгөхөөр нөгөө чин капиталист юм өргөтөн болчихсон. Тий, тэнгуут нь ингээд нэг ингээд одоо өгөн. Тэгэхээр одоо өгөхөөр нөгөө чин сэтгэлцэн үед гээд аюугаа яар хүн болгон баяр хөөрнө. Тэгэхээр нөгөө аваагүй хэд нөөрэн гэдэг. Тэр шинэ ерөнхий чин албан дэжилтэн хүмүүс энэ төрлийг үлдчих бол боолчгүй одонгоор багшахын баг баг. Гэхдээ одон гэдэг тэр чигээр тарааж өгөөд дуусгач. Дуус. Ерөөсөө дуусгач. Дуус тий. Одон гэж өгөө юу нэ алаа. Тий. Нөгөө хин штэ. Ниш тойроод шүү. Эй, энэ бүр миний. Төмний нэг канал. Хүний мөр календар. Хүний мөр календар гардаг штэ. Тэгээ нэг ямар болгийн эхэнд нэг чимэд багш нэг нэг. Анааш нэг хчихсэн. Чимэд багш нэг нэг. Айх тэр нарийг сонжилдаг штэ. Тэг. Эхлээд нэг максаргой орж ирсэн юм. Аа чи юмсэ. Одон чимдээ хөө гэж нэг. Тэгэхээр зэрэг тэр нэг нэг хүн бүр ингээд нэг чаанаас үр эвдрээд эхэлж байгаа юм шиг шин одон магтаал. Тийм одон бол ерөөс хамгийн дээд зэргийг магтаал. Хүнийг амар гэд яг хүний амьдрал, уран бүтээл, янз бүрийн хөдөлмөр үнэлж байгаа нэг хэлбэр мөн боловч зөвхөн тэр хүний ажил хөдөлмөрийн мөнгөөр орон сууцаар өөр юмар л үнэлчихэлт хэрэгтэй. Зөвхөн ингэдэг нэг одон зүүж өгөөд ч юм уу тий. Одоо хэрвээ Майкл Джексон Монголд байсан бол одоо ямар хүн байх вэ? Одоо Битлсийнхэн байв л. Би ч Битлсийн гэх. Майкл Джексон байгаш. Цаг оо тийм ээ тэр байна. Тэр байна. Джон Леннон байна. Энэ хүмүүс Монголд байсан бол одоо ямар оймор одтой байсан бэ? Оо энэ ч юм. Тэгээд урлагийнхын ч одоо тэгээд алд идэх одоо. Энэ Куветийн аманд нэг хаустай тий. Зайсан байртай. Ардын жижиг мужигчсэн ардын юм уу? Сайн дараа кохос анхныг нь ардын жижиг авлаа шүү. Ардын жижиг аваагүй ч байх байсан юм уу? Магтаалт шунна гэж магтаал одоо хитрэг нэж байдаг шүү дээ. Одоо энэ хуучны дарга нар бол ингээл яраа толдон зүгээл тэгээ сүулдэ бүр юм тэр нь бас томтд юм шүү. Томд хөвчин одоо хамарын дөрвийг авчаад тавдахын аван ч гэдэг юм уу те. Тэр бас нэг юм өвчин юм шиг байгаа юм аа. Нэг талын. Тэр чинь нэг хуучны дарга нар хэлж байгаа нэг хамтас том болоо явчих واخгүй тийм. Одоо шүү зарим дарга нарт ингээд яг хаа ингээд таньдаг дарга нарт гал шүүмжлэх зөвхөр нь бас шүүмжилдэг л дээ. Таны энэ ингээд болохгүй байна. Ингчүүл яасан гэх тэгэхээр бацургаа намайг хүмүүс хангалттай шүүмжилж шít. Чи дээрээс нь намайг нэм шүүмжлээд уулнаа засах гэж л. Тэгээ би уулна тэр үнийг магтах хэрэгтэй юм байл та. За дараагийн нэвтрүүлгийн дугаар шүүмжил шүү. Сайн бид нар магтаад ярьчихъя. Бид нар зочингийнхаа амнаас өгсөн гасан үгээр сэтгэл хангадаг шүүмжил. Тэр эсрэг толоох нь юу
нүүдэлчэд ер нь бусад суурин иргэншилтэй хүмүүс, ялангуяа Азийн бусад нүүдэлч, Азийн бусад суурин иргэншилтэй Аазууд, эсвэл Европуудыг бодвол нүүдэлчэд, ялангуяа монголчууд бид нэр илүү магтаал цол хэрэгэн дуртай. Дуртай юу харин би таагаас асуулт. Жишээ нь одоо манжи үеэс л ингээд чиван янз бүрийн отог джинс юм уу гэдэг. Аа тэр амьдэрсэн сайн мэдчих тэр ярддаг сэтгэлтэй. Тийм ялгуулахын тулд нэг тийм юм уу нэг бусад хүмүүст ял одоо хүн өөрөө ял одоо хүн шүү дээ. Хүн өөрөө сэтгэлийн амьтан багхгүй юу? А тэнгууд нэг 18 цуглуулчаад 3 4-т нэг аюу гой ингээд отог джинс өгчөө нөгөө 7-ийн отог жинс өгсөн хүнтэйгээ л ингээ харьцаадах нөгөө 3 7 нэг л жоо эвгүй байдалд орно шүү дээ. За тэгээ өвчн. А тэгтэл тэр 3-ын төрөөж дуудаа нөгөө хэдийн ингээ орхиод гээд ялгаад байгаа байхгүй. Тэгээд тэр нөгөө хүн чинь өөрөө ирэхгүй. Уу би отог жинс авахын тулд яах хэв. А чийдэхин тулд ингээх хэв. Манай юм өгөнд ороо. Тийм газар нутга өгөө. Гэдэг юм. Тэгэхээр одоо монголчуудад илүү тэр нь илүү хөнөөлтэй юм. Та одоо социалист орнуудын зөндөл найз уран бүтээлчд хүмүүстэй л үү. Тэнд ч гэсэн социалист орнууд гавьяат маяас шагналлууд байгаа. Манайхан шиг ингэж ийм гавьяатын араас сүтгэх, цол тэмдгийн араас, шагналын араас ингэж явах тийм хандлагууд Европын социалист орнуудын заавал социалист капиталист орнууд ч байдаг. Энэ үнд өөр багчаа. Яг нэг гавьяат маяат хэлсэн. Нэг нэг дараал одоо юу гэдэг чинь хүндэтгэл цаа хүндэтгэл арай өөр. Энд бол нөгөө хавтгааруулах асуудал яригдж байгаа бол тэ хавтгаа магтах нэг асуудал шүү дээ. Хуурай магтаал усан магтаал. Хуурай магтаал болох усан магтаал гэсэн юм бол байна л да. А зүгээр гэр бүл жишээлбэл эхнэр магтахулдаг сайхан санагдцдаг над жишээлбэл. Эхнэр магтах хамгийн өвгөн ч одоо бас сайхан одоо хоол хийлээ шүүж гэвэл одоо хамгийн наацхан дээ. Та өөр годомж нэмж ачаад залгуу хүүхнээс гараад тань руу илүү хацуунаад гэж би мэднэ. Тэнгэр айсан ч ямар атархаа л оо. Би ямар юм би атархахгүй. А тэр аль хэдийн гээцсэн. Гээцсэн. Тэгээд бас атархал өөрсөд. А тий бас өөрөө. Одоо гэр дотор ингээд урмын өгөр хүн урмаар тий урмаар өгдөг. Өөрөлдөлд гэрт ойр дотныхонд бол медаль өгнө гэж байхгүй шүү дээ. Шагнал өгнө гэж байхгүй. Урам тэр урам маань өөрөө магтаал ихээс илүү гэр бүл дотооддаг дотны харьцаагаар илэрхийлэл. Аа бас урмын үг бол хаач гэсэн хэрэгтэй үү? Хэрэгтэй хэрэгтэй. Үнэхээр хэрэгтэй. Зүү юм хийгээд зүтгэж байгаа хүмүүс урмаар. Урмаар тэгэхээр урмаар зэрэг ингэж яриад л дөрмөс ш. Яг чи сэтгэлээсээ дотроо бол магтаал дурггүй гэж байхгүй. Хамаг магтчихд бол аа зүгээр хүн янз бүрээр тэр нэг илэрхийлж болно. За биш магтуул хайгуу дургүй шумургүй шигсмөр цаана дотроо л уртай л байгаа шүү дээ. Дотоо дургүй байхгүй байхгүй. Магтах субъект нь онцгой. Шалтай хүн гарч ирсэн гэд чи мундаг шүүгээ надад тэгчих бид хэзээ вау би яатсан бэлээ. Хотли. Харин манай Йоко оноо надад хурж ирэл. Тоо чам тавь. Гоё вэ. Тэнгүүд маргааш нь улам хэчээгээл гэлж байгаа байхгүй тий. Тэр нэг сэтгэлээсээ хэлж гэнэ үү? Эсрэг усан магтаал байна үү? Усан магтаал байна уу гэдэг шиг ялгаатай. Одоо шил ресторанд ингээ гадны ингээ ресторануудын тухай янз бүрийн нэвтрүүлгүүд үзэж байхад шүүмжлэгч нар орж ирээд амсчаад амттай. Ингээ магчод гарангууд тэр ресторанд өгч байгаа хамгийн том шагналд хүрсэн. Маргаашнаас ингээ цовчдаг. Тэгэхээр энэ яг л гамбиног хэлж байгаа ямар хүн ямар тохиолдолд тэр хэлж байна. Яа бацэрэг хайгуу сонин амар сонин юм хэлчихлээ. Би нөгөө сая ингээ юу гэж магтуулахд илүү дуртай муртай вэ гэж сая гамбинох асуухад нөгөө яг тэр санаанд орсон. Айгу сони юм би нэг сая магтаалаас айгу гэдэг нэг юм. Тийм. Маш сони юмнаас би магтаалаас ташаал авч үтсэн. Тэр өмнө нь бол одоо энэ их айгу давгүй өнцгтэй нийтл болцсон байна шүү дээ. Энэ айгу гоё өгүүлэл шүү дээ. Тэрэнд айгу юм за болчихтой битсэн юм болчихтой гэж. За сая яг нэг менотент гомтой айгуу гэж ер нь зөндөө хилдэг байгаа шүү. Айгуу гэж зөндөө хилдэг байгаа шүү. Би нэг нь Монгол хэлээр бас нэг юм өнгө томоо гэдэг. Сэтгэл мартсан. Аа шүү. Айгуу. Тэгсэн байгаа шүү би гэсэн. Маш том. Гамбино хилдэг байгаа шүү. Сая өсөм жиро орлоо. Одоо уран бүтээлч би хийдэг үнийг урамшуулах магтах. Тий. Ууш би энэ дээр нэг юм тусгах гэж байна. Тэгсэн тийм зүйл
их баясаж би ч бас агүй юм бичиж гэж бодож исэн чинь энэ ресторанд ажилладаг болсноос хойш үйлчлүүлэгч гарч явах та good job nice service одоо тийм мөнгөнд одоо баясаад идэг болцсон байна уу тийм хэрч комплимент л та айгүй юм би хизээч одоо би одоо хүнд хизээч үйлчлчихэд сайхан үйлчлэгээ үзүүллээ маш гоё үйлчлэгээ байлаа гэсэн үгэнд би одоо баясаж байгаа бохоо те Нин айгаа баярлалаа гэдэг үгийг одоо шилүү нэг нийтийн сүлжээгээр явсан л да нэг явууны гарцаар ингээд явахдаа Япон хүмүүс ингээд баярлалаа баярлалаа гэж тодорхойлоо хэлээд явдаг. Тэгэхээр монгол хүн ихгүй. Тэгсэн чинь монгол хүн яаж илэрхийлдэг вөхөр айгу хурдан өвж илэрхийлж байл да. Нөгөө Япончууд ч баярлалаа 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 гэж явдаг бол монгол хүн машин зогсоод явахд баярлалаа гэж хэлэхгүй аль болохоор хурдан явж нөгөө хүндээ баярлагаа илэрхийлж байна. Талархлаа илэрхийлж байна. Баярлагаа илэрхийлж байна. Би заримдаа эхний ураг болж байгаа өөрөө илэрхийлж байна. Жанаар цаг эхний ураг гаргадаг. Тэгээд тэр хүн чинь бас магтаа шүү дээ. Өө мундаг. Баасчсан бол гоё шүү. Тэгээд жанаар цаг эхний ураг гаргадаг. Тэ яах вэ? Сэтгэл нь айгүй гоё болж байгаа. Тэрнээс яасан гинэ? Яаж үжих вэ? Энэ таадахтай нэг сайхан өдөр байна. Энэ сая ямар буруу гэж айгуул гэж байна. Бас айгуугаар хэлчих. Урлагийнхны хувьд бол ингээд алгад ашиг. Тэ тэр бол ерөөсөө мундаг. Тэ заримдаа ингээд нэг ажил хийгээе мэт хүч хүчин өнхөстэй үе гардаг тийм ээ. Тэр үед би баярлаа гэхээсээ илүү what I can do without you гэж хэлдэг. Би чамгүйгээр ч хинч биш үү гэсэн. Баярлаагаас маш өөр хүн гэдэг. Эсвэл brilliant job. Би ялангуяа ойлцоход байхдаа нөгөө нэг email-ээр хэлсэн шүү дээ. Тэнгүүт нөгөө нэг төв гэдэг дээр нөгөө CC, carbon copy, BCC гэдэг юм уу. Тэнтер дээр баахан дараа дараа хэрэг өрж авчирч байгаагаар brilliant job гэвчих дээ. Тэгээсээ тийм заавал хариу хэлэхгүй ч гэсэн энэ хүн энэ хүний ажлыг ингэж үнэлж байгаа юм байна гэсэн message өгөх хэрэгтэй. Хүн өөрийгөө магтдаг. Тэ. А өөрөө өөртөө баяр магтаж. Аа оюу толгоо гэж ярьж штэ. Ас юм. Бизнес хийж байгаа байгуул, компани юм уу, хамт олон. Тэнд мэдээж даргаын үлж байгаа тэр үнэлгээ бол маш чухал. Тэ мэ? Би чи бүр тэр дор байгаа нэг жижигхан пинад нэг газрын самар. А тэр том банананы мэрүүдийг татаж авчирж байгаа энэ хүн ийм юм хийсэн. Би ингэж үйлж байна гэдэг. Аа юу шүү дээ. Энэ яг сүвнэр боллоо. Тэр холбогдлоо дагж байгаа урамшуулал энэ төр нь бас хэрэгтэй биш үү? Бас хэрэгтэй. Аа ингэ зөөр хав манай хэвчлэн энэ шторк явцгаа ерхий өгдөг. Weisenberg Live Live. Яг чөлөөд хотын залуусын хэв маягийг илэрхийлэгч Young Liberty Restaurant. Цоны налгар цагаараа их хотыг бүгдэн төлдөх цагаа талбайгаа нээлээ. Эцүү би хаан хүтэр бүрийг ганган сүрбэстэй ижин зөний хамтдаа үүсгэв. Ирэх жилд хотын залуусын хэм маягийг илэрхийлэгч Нью-Йорк Либерти. За би цагаа ийц. Цагаа ийц. Цад цаа. Тэ манай нөгөө нэвтрүүлж барьсан орж исэн гүн үс. Манай цаа ойлгомжтой. Энэ юу ямар хэрэг лээ? Аа энэ удахандаа үнэнгүй. Тэгвэл энэ чинь юу лээ? Зөрс 10 үнс. 10 үнс тий. 10 үнс тий. Тэгэд 10 үнс чинь би яваа гэдэг тий. Би хэлэхгүй яах вэ? Баруун үнцгийн сая нэг л рекламалаа шүү. Дахиад нэг яах вэ? За, нэвтрүүлгийн ивентэгч 10-ын үндэс. Өмнө нь сгай нэрлэх салтай байла. Гэтэ нүдний зүрхээ хардаг юм би тийм. 10 үнц чинь одоо зүрх цэцэг мэсгтэй хамаатай хамаагүй. Өөр компанийн хүмүүс нь 10 үнц л дээ. Гэтэ зүрх цэцгийн ханд гэдэг болохоор зэрэг миний захааш тийм. Аа за. Би сая айргийн дүүгээ дэрэг чи гүүний өрх гэдэг дэрэг гүүний ах мах гэдэг. Тэгэхээр магтаал гэдэг манай монголчууд ерөөл магтаал гэж бас нэг айхтар том бүхэл бүтэн том соёл бүхэл бүтэн философи. Тэгэхээр монголчууд яагаад ийм магтаал ерөөл ийм том соёлын хэмжээнд өгн авч үздэг байсан юм болов? Эсвэл хэр варгийн хүнийг магтаж өрөөдгөө хатуу чангаар ярьж гад харин нэг магтаж өрөөвөл нилээ сайн. Уулзахдаа ажил үйлс хийж байхад нь хүүхдүүдийг ялангуяа хүүхдийн магтаал өрөөл бол хүүхдийн хөдөлмөр. Тий, хүүхдийнтэй холбоотой магтаалууд аюух байдаг. За тий ажил үйлстэй холбоотой магтаал өрөөлүүд бас их зөндөө байдаг. Тэгэхээр төрөн долоохоор сүм болгом бас магтуулах дуртай. Яг нэрэндээ бич магтуулах дуртай. Гэхдээ яг
гамбиныг хэлдгээр хин хэдийд ямар тохиолдолд хэлж байна. Тэгэхээр манай субъектив юм байхгүй. Тэгээ магтаалуудыг ингээд Монголын ерөөл магтаалуудыг уншаад хаа айгүй гоё. Билэгшээч. Хүн тэр магтаалаас нь энэ намайг магтаад байна биш. Ингүүл би улам сайн болох ёстой юм байна. Хичээх ёстой юм байна. А ингэсэн учраас намайг магтаж байгаа юм байна гэдэг тэр дотор нь явж идэг. Тэр тийм урамших гоё хэлбэр аа. Тийм амгших, урагшаад. Хүн гэдэг нь ч өөрөө бас нэг тийм шовтон хараалгаа зөвхүүлээд байвал хувьсгал болно гэж. А гэхдээ заримдаа хараалгаж ажиллах их гоё гэдэг кайф. Ийм ч удаасаа. Уран бүтээлийн чиглэлийн ажил ер нь л тэр чигтээ ер нь дүүд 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 дээр явж байгаа шүү дээ ер нь. Тэгээ хинэ дүүд дүүд чи ах дүүд дүүд гэхдээ тэр нь гоё юм. Хамтран уран бүтээл хийхэд таатай байла. Чи нэг ингэж хизээш дэр явах. Хөөе юу минь яач ээ. Тэр гал амдэрсны дараа харин ингэж ямар Франциско Сунгаар мартав нэг нөгөө хараалын хиллийг дотны харилцаад өрүүлнэ гэж байна шүү дээ. Ер нь эдгэлтэй байгаа хүн өрөөгөө хамаг муухай байх гэж байна. Тэгсэн чинь Франциско Сунгаа гэдэг Тэмүүжин мэд чиж байгаа юм уу? Филиппин захирал байсан. Нөгөө нь Израильтэй дараа гараад ирсэн. Тэгсэн тэр хүн их сэтгэл хангалуун байгаа илэрхийлээ. Fuck monkey гэж хэлдэг байхгүй дээ. Fuck monkey. Monkey сарвагчаа. Тэгээд нөгөө туслах охин нэж байгаа манай захирал та бити эмжлэнэ манай захирал хайпи байгаа үедээ энийг хэлдэг юм шүү гэж магтаж байгаа шүү. Тэгээд тэр нь тэрнийг сонссон хүн улам ингэж гоё оолдордаг те. Үг их хүчтэйгийн идэрхийн юм те. Аа. Гэхдээ тэр хүмүүс бив нь ойлголцчихжээ те. Одоо тэгчэн янз бүрийн үг ашигласан ч гэсэн тэр үг нь өөрөө хүмүүсийн сэтгэлийн дотн харьцаа. Одоо Америкийн NBA-гийн одоо тоглож байгаа үндэсний сагсан мөнгөний холбоонд тоглож байгаа өнгөтэй арьстай тамирчид би нэгэ гэж дуудах бол ингээд андаа гэж авах. А цагаан арьстай Лука Дончич одоо Дориан Финни-Смитийг нэгэ гэж дуудвал эн чинь болохгүй бас расизм юм болчихгүй тий. Эн чинь За гэтэл бас их гоё Монгол ардын үг байна. Адгийн тэнэг авгаагаа магтнаа гэх. Бас эхнэрийг жинхэнэ магтаж явах хэрэгтэй гэж зүйл зүйл дээ. Дунд тэнэг морио магтна гэж ямар хүн дээ зохиос би яах вэ? Үгүй юу штэ. Баг тэнэг морио магтна. Дунд тэнэг эхнэрээ магтна. Адгийн тэнэг өөрийгөө магтна гэж. За за за. Аа эхнэрээ бол дунд нь бас магтж байна тий. Эхлээд морио ид хөрөнгөө одоо магтчихвэ шүү дээ тий. Ид баялгаа тэр арай гайгүй. Хоёрт нь эхнэрээ магтж байна гэдэг чи бас та бол ер нь бол одоо Йоконы хитэн дугаарч яруу бас та бол дунд тэнгил байгаа юм тий. Боломж ил гарч ивэл эхнэрээ магт. Тэр хүний хүчээр миний хувцс сүргийн юм тий. Тэр хүний хүчээр миний ходоо гадгалан явж дээ тий. Тэр хүний хүчээр би өмгөлөг явж дээ. Тэр гондгол явбал тэгээд нагтгаа болоод эхэлсэн шүү дээ. Тэгээ найс нөхдөө боломж болдвол магтчихё. Ягаад гэхээр бусад хүмүүс хангалттай муулж байгаа гэж асууг байдаг шүү. Тэр ойрынхныгаа шүү. Тий ойрынхоо найзууд андуудаа. Тэр ашиг дурын агуу биш. Амта бигийн хайрлаа гэж бас айхтар үг. Тий. Жохон дутагдаад байдаг. Өөр бас нэг үгч байна тий. Доромжлуулах тусан долоон борхон шиг ярилдсан. Одоосаа 3 харьц 3 цагсан бүгийн тэмцээний үгдүүдийг Яаж янз янзар хэллээ. Тийм үү? Бүгөө бүр ахтар штэ. Тэгээ бүр тэр өмнөх хүмүүсүүдээр янз янз зүгэл нөгөө юунаас уншуулах гонт бол нөгөө гар утсыг авч яаж. Эрен дээр би нэг юм зөвшөөрөө. Сайдын хөвгт цагсан бүгд тоглож болдгоо. Харин тийм. Тэр одоо ямар лог вэ? Тэр хэний хөвгт юм? Мэдхгүй. Хол нь тийм ил амгарал байсан. Аа тийм. Аргын хөвгт цагсан бүгд тоглож болдгоо. Бишээрөө тоглох байх. Таа болохгүй. Одоо дарыг магтах гэдэг чинь бас нэг жоохон өөр юм тий. Ахиш. Ахиш ихтэй ч одоо их үрчин да. Миний нэг сав том. Одоо гамбин ахаа чинь ахын ихэд нүүд олдохгүй гэдээ надаа өгөө тэгээд би ингээд нэвтрүүлгийн төгсгөл дээр час уулаа мод. Багтаа нэг хэлбэр штэ. Хашгируулна гэж тий. Ахын ихэд хашгируулна. Ерөнхийд их чухай тэгээ тэрчэл ингээд хашгируулаад гэдэг тий. Ер нь бол хариуцлага албан тушаал ашиж байгаа хүн бол тэр нэг энэ нэг жижигхэн цаг их бодолтой байх. Яста юм болоо.
ялангуяа сэтгэл зүйн дарамтнд их байдаг их эмзэг хүмүүс магтаал их дуртай болчтой юм шиг санагддаг. Аа. Шүүмжлэхээр ингээд бүр ингээд байж удаа гомдоод бүр магтахаар ингээд одоо эмчилгээ маягийн юм уу? Яа гэх юм бол тий. Та мэдэн шүү дээ одоо бацаар их сайн мэдж байгаа бох. Аа манай хоёр ч гэсэн одоо хил мэдээлэлтэй ойр хүний үед манай байнгын хоёр хөтлөгч бол мэдж байгаа бох. Юу гэвэл энэ дараг болгонд иргэдэ нэг фиарч хэвлэлийн нэг албат олцсон. Сошиал нэг нөхдүүд байж байгаа шүү дээ. Монгол улсын одоо улсын хурлын гишүүн тэрний ажлын албад за тэрнээс гадна өөр ихний пэйжийг өөр хүн хөтлөж идэг. Эсвэл Улаанбаатар хотын захирал Сумьяа зэрэг дэмжигчд групп нээсэн. Тэр яг үндэ дэмжигчд нь биш өөрөөс нь цалиа аваа явж байгаа нэг хүн л тэр группийг одоо аваа явж шүү дээ. Тэр хашгуруулаад та улсын хурлын гишүүн Монгол улсын одоо засгийн газрын гишүүн тэрний дэмжигчд гэдэг нэг групптэй. Тэн юу вэ? Ямар сүрэг мэдээ байх гэж дандаа л магтаал. Тэр ингэж туслаа, тэр инглээ, тэрийг сонгон хайрханчууд ингэж дэмжлээ. Сонгон хайрханчууд түүнийг ингэсэнд баяртай байна гэсэн тийм. Хүн яагаад ингэж заавал хэлэхгүйгээр туслаад байж болохгүй. Тэгэхээр чи нөгөө тэр нөгөө эмзэг тийм байнгын шүмжилд өртдөг, тийм эмзэг депрессэнд байгаа хүмүүс тэр магтуулах туслаа байна гэж бодож байгаа. Ингэ бүр ил гараад тийм бүр ингэ. Сайхан магтаа чи орондоо дээр ажиллаж байна. Ой магтаасаа шүү дээ. Ой энэ сайхан. Ер нь нэг зүрх цэцгийн нэвтрүүлгийнхаа тухай нэг магтаал ерөөл би бичмээр юм байна да. Зээ. Гэтэл инглээ. Инх тайвны гүрний эзэгнэн орших юу вэ? За дахиад явцгаа. Инх тайвны гүрийн баруун талд. Инх тайвныхаа гүрийг эзэгнэн оршихч нь Нью-Йорк Либерти ресторан нэг энхүү террасн дээр эзэгнэн суугаа энэ хүмүүс бол баас. Гэтэл эхлэв шүү дээ. Сэннэс ийм ингэсэн. Манай нэг цогт дэлгэр биш нэ. Тэр хампаа сайн байдгаа. Тэр хампаа манай өтөрдөг үзчээ. Би нэг жоохон нэг пейж мэйжээ хөглөх гэдэг ингээд ютубруу дээрсээ ямар хөөр гэж өтөрдөг байг нэ. Тэр нэг сайхан шүлэг бишээ тэнч нэ гэж. Би танд нэг юм уустай. Тэр утаггүй байсан их нэг нэ. Тий. Хоёр дахь нь наачлаа тэгч. За энэ чинь би аяа хийнэ. Аа. Гэж байна. Би тэгэхэр энэ зэрэг боллоо. Тайм камертай хэрэгтэй газар ажиллаж байгаа юм нэвтрүүлгийнхээ клиптэй бол энэ да. Спонсор чи чагаад олуулъя. Тэгээ цогт дэлгэрийг дуулъя. Тач бас дуулж бол. Би ч яаж дуулъя? Төрний үйлцэн. Та нэг аяар бол яаш. Би зургийн дараагаар ажиллая. Би чинь айгүй сайн зургийн дараа хийдэж шээ. Би бол клип бидний маркетинг асуудал бол энэ зургийн дараа энэ жижиг хэрэглэгийг хэрэг хайгаад. Үнэн буй асуудалгүй юм шивнэ. Оо ингээд өөригөө магтаж байгаа юм биш үү? Тэгээд бид нэр том дуулахгүй гэж зүгтааж байгаа юм. Айгүй эмзэг шүү. Өөригөө магтна гэдэг бол. Бас их хэзээ болов. Одоо магтна гэхэд байна шээ. Ингээд би гэдэг бол бас санав. Би энэ магтах биш. Өөригөө би яаж дусалж болох вэ гэдгийг илэрхийлж байгаа байхгүй юу? Тэрийг нөгөө хүмүүс магтаалаас ялхаа өлчиж байгаа байхгүй юу? Хоёр янзаар бичлээ. Тэгээ манай цогт дэлгэр нэг гоё ай хийх бах. Тэгээ зүгээр хамт гоё клиптэй нэвтрүүлэлтэй бол бүр гоё байсан тийм. Өөрөөрөнд болоод За ингээд тэр сайхан дуу тун урдан бүтэх болох бай гээд энэ сайхан ерөлтөө. Хөрөөр. Засоо юу нэ тээ алдчихсан. Нилээл шуурхай хэлж байна шүү. Хоржилоо. А тэгээ ер нь ингээд дүнгээд ярихад хүн гэдэг амтан бол магтуулн чиг шүүмжлүүлэн чиг тийм ээ ингэж ой юм гармонь явахстаа гэж би ойлгоод л та аль нэг юм нэвтрүүлэхээр болохоо гэжтэй зул тэр магтаалгүй амьдрал гэж бас байхгүй шүүмжлэлгүй амьдрал гэж байхгүй ямар ч утгагүй байхгүй юм уус Он болгон өнөөдөр бид хэдий ярьсан энэ яриан дээр өөрийн гэсэн одоо чигнээд бодоод үзлээ. Би ер нь сүүлийн үед магтуулгуу, хараалгуу, зөвхөөлгүүр тийм ээ гэдэг утгаар л бид ийм сэдвийг өргөнүүлсэн шүү дээ. Өнөөдөр тийм ээ. За тэрнээс гадна одоо манай нэвтрүүлгийн зүгээс бас нэг марзан юм яримаар байна. Бид уралдаан зарлаа. 5 сард Нью-Йорк стриттер байхад бид нэг уралдаан зарлаад тэр их амжилттай болсон. Би зүр зэсгийн хамттайгаа гэдэг фото зургийн уралдаан зарлаад маш олон оролцогчд манай зүр зэсгийн хамттай олон нийтийн яриа олон нийтийн группт одоо зургууд
нийтлсэн энэ дундаас хамгийн олон лайктай, хамгийн олон шеэртэй нэг оролцогчийг сонгож аваад манай одоо 10 үндэс компани одоо бидний хамтран ажиллах шивэнд итгэж Weissenberger одоо 5 литр Weissenberger бол урамшуулж ирснийг манай одоо үзэгчд бол сайн мэдж байгаа бах тий. Харин энэ удаагийн уралдаан бол их креативний бүтээлч хамлагтай байх юм аа. Гэтэ нэр нь их гоё. Би зөрг сэсгийн хамтаа ярианы төрөлгөө үздэг гэдэг нэгтэй. Тэгэхээр зэрэг ардал телевизэр нь байна уу? Эсвэл урд талд нь нөгөө манайх чинь юм дээр тавьд лайв явдаг. Хэрнийг үзэж байгаа зургаа тавиад миний их гоё уран сайхан жуулаад тэгвэл заавал одоо уртаар нөгөө би зөрг зэсгийн хамттай яриа нэвтрүүлэг үздэг гэх орон зүгээр watching гэдэг одоо нэг зөгөргөө авна шүү дээ. Зөөцэ ха. Watching hashtag hashtag зөөцэ ха. Зэн томор, зэн томор, хэн томор. Хятад зэр шиг зонсож 21 наснаас дээш бах тий. Тэгэлгүй яах вэ? Тэгэлгүй яах вэ? Зөөцэ ха хэтрүүлэг хэрэглэх юм. Хойлоор 21 наснаас дээш дээр нь манай олон нийтийн сүлжээнд их зөрг зэсгийн хамтаа яриа групп бол нууцлалтай групп. Тийм учраас одоо админуудын зөвшөөрлөөр гишүүдийг авдаг учраас дандаа 21 наснаас дээш насны хүмүүсийг авдаг. Энэ ямар нэгэн байдлаар одоо энэ батлалт одоо зочны одоо хамтран одоо батлсан зөрчлийн тухай хуульд одоо зөрчилдэггүй юм аа. За тэгээд дугаар болгон маань өрсөлдөөнтэй уралдаантай болно. Нэвтрүүлгээ сайн үзээрэй. А болж өгвөл ингэж хурцрээд энийг босоо микрофон тавьсан хэнд орж ирээд үзэл бодог дуур сонирхол юу юм аа юу хүснэ ярьж болно. Бид гур тагсан тавиал л ямар хамаатай. Гэхдээ би сая энд явж байгаа л хөөй хөөй гэж ороод ирлээ шүү дээ. Тэ. Тийм болохоор зэрэг агсан дээр хүн шиг юм бэ? Агсан дээр шууд цагдаа. Тэгвэл хоёр шүү. Цагдаа дуудчихна болохгүй. За олон нийтийн газар болохгүй. Агсан дээр сар хаачтай. А яг уу. Агсан тавих үзэл бодлоо ямар нэг эмоцор илэрхийлж өрч өөр шүү дээ. Би нэвтрүүлгийн төгсгөл дэнд сэдвтэ холбоотой нэг ганцхан шүмжлээ хэлчихв. Одоо ардын ам зохиол одоо манайхан магтаал гэдэг төрөлтэй байдаг гэл ихэнд одоо энэ сэдв ярих тоо хоёрын дараа би ингээл ярьла шүү дээ. Юу гэхээр одоо ингээд би бодох. Уул магтчихээн. Одоо морь магтчихээн. Адгуус мал магтчихээн. Би жоохон тэр нэг реалист одоо энэ ахвайлаг энэ уран зохиолын үнэхээр ахвайлаг урлагийн эсрэг хүн уучлаарай. Тийм учраас хэлж ин тэр одоо хүний хэлээр одоо адгуус малыг магтаад тэр адгуус мал ойлгохгүй. Ба янцгаа чаш. А? Ба тийм янцгаа л та юм тий. Магтчихсан бол янцгаа л та тий. Тэг морины тухай зөндөө олон хил бийж морины магтан дуулаадрах юм. Тэг өөрсдөө уяач нарын тоглоод одоо манай жүлтний улаан улаан сайд маань талигач батгүй энэ төр өөрсдөө Эрдэн чулууны шарга газаргаа Эрдэн чулуун тоглолт. Тэр шарга газаргаагаар шарга газраг хилб зурагтаар гарч байгаа мэдж байгаа мó мэдхгүй юм уу? Морин зориулж юм хийвэл мориндөө зориулаад морины хилээр хийж харуулдаг ах уу? Тий, тий. Мориндөө яаж үзүүлдэ? Та нар мориндөө зурагт үзүүлсэн юм уу гэж. Эсвэл нөө уул муул ингээд ямар харагдах дүнжин гар. Энэ дүнжин гар уулч нэг харахаар хөөрөг шиг харагдаад, нэг харахаар аав шиг, нэг харахаар эмээ шиг харагдаад, нэг харахаар эмээ шиг харагддаг. Огт хан уулмэн гэдэг дуу байна шүү дээ. Та болдо ингэж юм ий. Гэхдээ ингэж махтахгүй. Илэрж байгаа хүн үс татаа илэрж байгаа юм шиг. Уул нэг согтуугаар юм шиг. Нэг харсан чи аав шиг нараад. Тэгээд дахиад хоёр татаад харсан чинь эмээш. Тэгээд чи урлаг л байгаа. Уран зохиолд ихсгэл, багсгал, зүүрлэл, адилтгал байна бацаргах ойлгож. Урлаг шүү дээ чи одоо. Би бол төрсөн нутгийнхаа уулын магтаа хэлээ. А? Адилтгал, зүүрлэл жишээ байна. Оюуны хайлт ойлгож, ихсгэл, багсгал байна. Тэгээд чи одоо. Одоо яа магч гэдэг шаарад. Чи яаж ингэж юм? За. Өөрөө сайн байна. За болоо. Мур хатсан хувцсыг нь олон цагаар төвчээ. За за за. Үс чаддаг юм юм. Доёлч. Гайг юм шиг. Гэвч магтаа дуу эсвэл дойо болоо. Дойолч нь яг дойолч нь. Магтаадаг байх. Сайн нэг нийтийн сүлжээнд дэр би нэг юм сонирм ажиглахгүй юу? Ерхидээ нэг жоохон тийм нэг хүмүүс нэг магтаадаг хүнийг нэг хүнгээ зориуд магтаж байгаа байхгүй юу? Тэгш доодох сэтгэлд үрсэ бүгд болцсон. Тэр би яг таньдаг байхгүй юу? Чи ч ер нь Наад хүрээ зүгээр дөрмжлэхийн тулд багтчихжээ гэж инээгээд байгаа байхгүй. Тэгэхээр магтаал гэдэг чинь өөрөө бас янз янз юм байна шүү. Одоо манай сэтгүүлзүүд
одоо захиалах сэтгүүл зүг гэдэг юм. Сэтгүүл зүг яг тусаа сэтгүүл зүг байх уу? Одоо та бидний сэтгүүл зүйл дээ. Одоо манаа гэдэг чинь дөрвөлөө ингээд нэг тоогоор ингээд зэрэгсээ сууж байна шүү дээ. Тийм сэтгэн хамтдаа ярианы. Тий. Сэтгүүл зүг гэж байна шүү дээ. Тий. Одоо манаа ер нь Монголын сэтгүүл зүйд ер нь дэлхийн аль жишгчд байдаг баг. Гэхдээ Монголын сэтгүүл зүйд энэ захиалах сэтгүүл зүг гэдэг юм бол айгүй хүчтэй тогс. Маш хүчтэй. Ай уучлаарай. Маш хүчтэй тогтчихлоо. Энийн нэг жишээ нь шүүм дандаа улс төрчдийг шүүмжилж үчдэг. Эсвэл улс төрчдийг одоо ямар нэг нөгөөтлийн захиалгатаагаар их бутаан доромжилж хар биеэр хийдэг сэтгүүлчнэр одоо сонгуулийн үеэрч тэр бусад үеч тэр нөгөө талаас нь захиалга аваад одоо магтаж бичих юм тохиолдлууд гардаг л. Тэрний нэг жишээ нь одоо манай нэгэн жишээ шүү. Сухатар аймгийн сонгуулийн сэтгүүл одоо үндэстний тайм сэтгүүлээр хийж байгаа. Над одоо ихний лидэ харуулж шít. Ингээ ихлүүл яаж юм гээ. Махтагчлууд юм аа. Дандаа л алж исэн. Дандаа сухатарчуудыг дандаа алж исэн. Яг нөгөө талаас нь дандаа нөгөө улаануудыг дандаа алж исэн баг. Манайхныг тэгээ нөгөө ан талаас нь одоо энэ сухатар гишүүн талаас юм шиг юм аа. Засаг дарга байс одоо Бацуур талаас цахиалга аваад одоо Сухатар гой болсон талаар бичиж гэсэн чи баруун утын гудамжаар алхаж явхад баруун Европын багшаархан хотод явж байгаа юм шиг санагдана. Ингиж долоож штэ тэ. Магтна гэдэг чинь нэг талтаа одоо долоон гэдэг үг чинь сошиалд явдаг штэ. Долоох гэдэг чинь магтаалын шин төрөл тэ. Магтгийн хамгийн байдлаар хамгийн заван цахиалга төлбөр Махтаадык бол одоо бала нэвтрүүлгийн найруулаг чадаа тийм Сухатраа юм уу тийм яа. Юу очиж байна? Одоо гараад одоо энэ шууд тайруулна шүү дээ. Джон Линоны тайсныхаа ард ороод одоо нэг жоохон ийм чимээнүүд гарах байна. За ингээ. За нэвтрүүлэг хой болоо хөвгөлтэй болж байна. Тэгээ дараагийн сэдв бол бид нар ерөөсөө өмнө дугаардаас ихсэнтэй. Дандаа зочин ирнэ. Зочны хэсэг эхний гоё үгийг л холбож аваад сэдв болоо. Дараагийн зүрх шүүмжил миний их гоё үг тий. Шүүмжил гоё үг. Тэгэхээр зэрэг эрэгтлонгийн өнөөдрийн сэдвийн эсрэг сэдвэн 22 шүүмжилд бол нэг төрлөөр магтаал. Одоо баньс яг ингээд нүг зэрэгцээл ярина гэж чинь зэрэгсийн хамдын яриа ажиллаж байна. Хамгийн ажиллаж байна тий. За дараа ямар ч байсан дараагийн нэвтрүүлгийн сэдв бол шүүмжил сайхан шүүмжийн тухай сайн ястаа тий бич хурж ирж оролцсон гэсэн сайхан ярилцсан. Жохон жинхэнэ араа шүдээ арцалцуулаад ирнэ. Дараагийн дугаарт. За ингээ хай. Болов. За ясан. Дууссан. Ой. Чисто промо гарах уу? Гарах. Сүүлийн нэг метраж 60 минут үлдлээ гэхэм жохон дальчин нэг сайн болоод дальчинчлаа шүү. Жинхнэрэ гэж юу? Зүгээр шүү дээ. Алгараа багцэрэг. Хаа би. Гэхдээ ер нь бол тэгж. Гэхдээ ер нь бол